дээрх NULL-ыг уг функцийн уламжлал гээд y штрих f штрих эсвэл y функцийн өөрчлөлтийг dx өөрчлөлт гэсэн харьцаа. За, тэгвэл одоо эхнийх нь y тэнцүү x квадрат функцийн уламжлалыг олно. За, тэгвэл миний уламжлалыг олохдоо y штрих тэнцүү x квадрат штрих. За, энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ функцээс хоёрдугаар би уламжлал аваа гэсэн. За, энэ уламжлал маань юу байх юм бэ гэхээр хоёрыг гүйцэтгэх нь x байна гэсэн. За, энийг өөрөөр юу бас тэмдэглэж байна. F болж x d болон dx. За, дараа нь энэ уламжлал. Энэ цонцын уламжлал гэдэг маань y тэнцүү 3-ыг гүйцэтгэх нь x-ийн 4-ийн зэргийн уламжлал гээд, за, энэ уламжлал маань нааш явах юм бол 3-ыг гүйцэтгэх нь 4 гүйцэтгэх нь x-ийн 3 зэрэг буюу 12x-ийн 3 зэрэг гэсэн үг. За, дараа нь язгууртаа байвал гэж. За, тэгвэл язгууртаа гэхээр язгуурыг бид гарснаар зэргийн шинээр ашиглаад, язгуурын шинээр ашиглаад гарснаар зэрэг. Тэгвэл энэ 2-ны 3 зэрэг. За, энэ цонцын уламжлалт маань y штрих тэнцүү x-ийн квадрат 2-ны 3 зэрэг энэний уламжлал, за, 2-ны 3-ыг гүйцэтгэх нь x. За, энэ чинь хоёр зэрэгтэй байхад нэг зэрэгтэй болсон юм. Дөрвөн зэрэгтэй байхад гурван зэрэгтэй. За, тэгвэл энэ ийм зэрэг нь зэрэг нь нэгээр буураад нэгийг хийчих юм бол энэ тэнцүү 2-ны 3-ыг гүйцэтгэх нь энэ дээр 2-оор илүүгээр гарчихад x-ийн 2-ны 1 зэрэг буюу 2-ны 3-ыг гүйцэтгэх язгууртаа x болно гэсэн үг. За, тэгвэл дараа тодорхой хуваарьцлалт ашиглаад бүртгүүлсэн тоо. За, тэгвэл энийг бас мөн зэргийн чанар ашиглаад хуваарийн зэрэг дээш орохороо зэрэг болоод гарсан гэсэн үг. Энэ гэх юм бол y тэнцүү x-ийн хасах 3 гэсэн функцийн уламжлалыг олно. Тэнцүү хасах 3-ыг гүйцэтгэх нь x-ийн хасах 3-аас хасах нь 1, энэ тэнцүү хасах 3-ыг гүйцэтгэх нь x-ийн хасах 4 зэрэг байна гэсэн үг. За, энэ функцийн уламжлал гэдэг маань тухайн функцийн зэргийг яасан нэгээр бууруулад байна гэсэн. За, энэ тэгвэл өмнөө харьцаа зүйтэй байна. Өмнөө 3 гэсэн. Тэгвэл өмнөө тэр коэффициентийг яасан үржих нь гээд x коэффициентийн зэрэг нь болж. За, энд өмнөө коэффициент өмнөө. За, тэгвэл энэ дээр уламжлалын дүрэм бодох юм бол y тэнцүү ямар нэгэн k гэсэн бодит тоо гүйцэтгэх нь x-ийн n зэрэг гэсэн функц. За, тэгвэл энд функц уламжлалыг олоо гэсэн. За, тэгвэл y тэнцүү k гүйцэтгэх нь x-ийн n зэргийн уламжлал гэдэг маань k гүйцэтгэх нь n гүйцэтгэх нь x-ийн n-ээс хасах нь нэг зэрэг. За. Y тэнцүү k гэдэг бодит тоо гүйцэтгэх нь x-ийн n зэрэг гэсэн байв. Тийм бол k n бол бодит тоонууд болох бол уламжлал нь яг ийм байх гэсэн. За, энэ y штрих юу юу гэж хэлж болох вэ? Y штрих p болж штрих тэнцүү p нэг заах нь x. Y функц өөрчлөлт x функц өөрчлөлт x. За, энэ маань энэ функц бол юу болж байгаа вэ гэхээр k гэдэг тоо гүйцэтгэх нь n гүйцэтгэх нь x-ийн n-ээс хасах нь нэг зэрэг болж байна гэсэн. За, энэ гурван янзаар энэ гурван тэмдгийг бол ерөнхийдөө нэг зэрэг гэсэн үг. За, тэгвэл энэ дээр шалгалттай 126 127 дугаар хуудасны 9-өөс 10.